хаан улс үүргийн нутаг дэвсгэрт үйлчлэсэн чэ нас орсон хэрэгтэй холбогдуулаад бол цагдаагийн байгууллага хаан улс үүрэг цагдаагийн нэгдүгээр хэлтсээр мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байгаа. За мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байгаа учраас хэргийг бол дэлгэрэнгүй мэдээлэл бид рүү боломжгүй прокурорын зөвшөөрснөөр мэдээлэл өгнө. За зарим зүйлүүдээр бас тодруулга хийхэд олон нийтийн сүлжээгээр иргэнээс бас камерын бичлэг гадаад улсад байгаа иргэнээс ингээд цагдаагийн байгууллага баримтуудыг шалгахгүй байна. За хэрэг давагдсан материал баримтууд солигдсон гэдэг иймэрхүү бас судал ташаа мэдээллүүд явуулж байгаа албан ёсоор нцааж байна. Цагдаагийн байгууллагаас бол энэ ирүүлж байгаа иргэнээс ирүүлж байгаа бүхий л мэдээлэл төр холбогдох шалгалтуудыг хийж байгаа. За тухайн иргэний мэдээлж байсан хоёр одоо лифтний бичлэгэнд байгаа хоёр иргэний талаар бол бид нар тухайн иргэдийн олж тогтоогод шалгалтын ажиллагаа явуулсан. Энэ хэрэгтэй бол холбогдлого болох нь бол өрссөн байдлаар тогтоогдоод байгаа. За тухайн иргэд бол харин одоо олон нийтийн сүлжээгээр бидний гинт хэрэгтэн битээр зарлалаа гэдэг байдлаар цагдаагийн байгууллага гомдлоо өгцөн шалгуулж байгаа юм байлээ. За ерөн бол энэ цагдаагийн байгууллага мөн одоос тэр хавцас зэрэг давагдсан, хувц нь өөрчлөгдсөн, гутал нь өөрчлөгдсөн, хавцас зэрэгээс эд материал алга болсон, нотлох баримт устж алга болсон гэдэг ийм ташаа мэдээлүүд явж байгаа гэдгийг бол аль биесээр мэддэг. Хэргийн газрын үйлчлэгээр илэрсэн ул муур гэдэг юм уу, эд мөрийн баримтаар хураагдсан эд зүйлээс ямар нэгэн зүйл хэрэгээс алга болсон зүйл байхгүй. Энэ хэрэг бүртгэлтийн ажиллагааны үед мөрдөн шалгах ажиллагааны явцад бол бид нар прокурорын хяналтын дорын ажиллагаа явуулдаг. Ямар нэгэн байдлаар хэргийн нотлох баримт алга болсон зүйл байхгүй. За цагдаагийн байгууллагаас цагдаагийн байгууллага тухайн одоо олон нийтийн сүлжээнд мэдээлэл тавьж байгаа ерний зүгээс бол цагдаагийн байгууллагад аль биесээр хандаж шалгуулж байгаа зүйл байхгүй. Гэхдээ тухайн иргэний тавьж байгаа мэдээлэл бүрийг цагдаагийн байгууллага анхааралтай нэгтэлж шалгаж байгаа. За хэргийн явц байдал шийдэгдэж дуусны дараа бид нэр прокурорын зөвшөөрсөн хэмжээгээр олон нийтэд мэдээлэл өгнө. Тэгэхээр хэрвээ үнэхээр одоо энэ хэрэг ач холбогдолтой гэж үзэж байгаа ийм баримт сэлт мэдээлэл байх юм бол цагдаагийн байгууллагат албан ёсоор хандаж энэ хуулийн дагуу шалгуулахыг тухайн иргэдэд бол хүсэж байна. Бид нар бол энэ ерөн бол цаа энэ хэрэг дээр бол бүхий л одоо яригдж байгаа зүйл мэдээсэлт баримтууд олон нийтийн сүлжээний хэрэгсээр гарч байгаа энэ мэдээлэлүүд бол цагдаагийн байгууллага шалгаа явьж байгаа. Энэ дээр ямар нэгэн байдлаар энэ хэргийг шалгахгүй удаашруулсан, хойшлуулсан тэр байр гарч байгаа мэдээллийг одоо ач холбогдлого үүсгэсэн ийм зүйл бол байхгүй. Бүх үйл ажиллагаа хуулийн дагуу явагдаж байгаа. Бид энэ шалгалтын ажиллагааг дуусгаад албан ёсоор прокуророс зөвшөөрөл аваад энэ нэгэн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг бид олон нийтэд өгөх болно. Шаардлагатай гэж үзвэл. За.